Яасан байцгаана уу Idida контентээс мэдчилж байна. За тэгээд би яг одоо Варшавын худалдааны төв Зуутатарасыг гэдэг газарт хурж ирсэн байна. Тэгээд Idida контент бол сабханд баримттай, бодиттой хараалт хоолны шүүмж хүргэж байгаа. Өнөөдөр юу идэх вэ гэвэл би Subway идэх болно. Монгол Subway хэдэн сарын өмнө нэгдсэн. Тэгээд Subway-д очсон байсан. Тэгээд Subway руу очихдоо яг миний хүссэн сэндвич бол байгаагүй. Steak and cheese гарахгүй юм байна, тийм ээ? За ойлголоо. Харин энэ удаа Варшавын Subway ямар хуу байдгийг хэдүүдээ харж үзье. Тэгээд та бүхэн энэ контентыг дэмждэг бол subscribe дараарай. Тэгээд Варшавын Зуутатарасын худалдааны төв Subway-тэй танилцгаая. Яа, Польшийн Subway-д 1, 2, 3, 4, 5 талхны сонголт байгаа юм байна. Сэр? Так, подвойне за покупателя. No to proszę podwójne. Nie, to wszystko. За Subway-ийн ажилчтай бас гоё буу халтаа тэгээд Монголд бас Subway-ийн тухай нэвтрүүлэг ингэж хэлэнгүүт сонирхоод үзүүлсэн. Яг одоо Улаанбаатар галереягийн үүдэн дээр ирсэн байна. Тэгээд миний ард шинэхэн нэгдсэн Subway franchise байгаа. Тэгээд энэ сэндвич идэх болно. Тэгээд би ерөнхийдөө 2 сэндвич авлаа. Нэг нь бол BMT, нөгөөх нь бол steak and cheese. Тэгээд steak and cheese нь дотроо honey mustard sauceтай, BMT нь бол зүгээр мануудтай. Та бүхэн янхва эрүүл мэндийн ундааг сонирхоорой. Ялангуяа тоостой агаарын богцтой, дамдаг хүчтэй орчинд амьдарч байгаа эсвэл тийм орчинд ажиллаж байгаа юм бол эрүүл мэндэд болон уушгийн зөвлөх үйл ажиллагааг дэмжиж байгаа янхва ундааг сонирхоорой. Дээрээс нь энэ бас 0 калоритай. Сэндвич руугаа оръё. Энэ бол BMT юм байна. За BMT-ийн ашигыг нь бол 5 талхаас сонгох боломжтой. Тэгээд Subway-ийн ажилт нь бол бяцлаг тэгээд ургамлын амттай ашигыг сонгоорой гэж зөвлөсөн. Би тэрийг нь сонгосон. Тэгээд дээрээс нь энэ чинь бол ногоогоо сонгож болдог. Би тэгээд ногоо сонгохдоо бол помидор, олив, тэгээ халапеньо сонгосон. Тэгээ манууд соусоо сонгосон. Энэ бол 6 инч, 6 inch Subway BMT. Талхан гоё байна. Талхан бол гоё, үнэхээр гоё байна. Хямн бол мэдээж чинь ерөнхийдөө дажгүй сэндвич байна. Гэхдээ би яг анхны удаа идэж үзэж байна. Тэгээд ер нь бол би нэг 5-аас за нэг 3 л үгүй гэж бодсон. Ягаад гэвэл яг тийм амгаалсан амт авах гэхдээ миний буруу байж магадгүй. Ягаад гэвэл би маш энгийн орц сонгосон. Гэтэ би сэндвич идэхдээ бол ерөнхийдөө махан бүтээгдэхүүн нэг байх юм дуртай. Тэгээ ногоо бол нэг цөөхөн ногоо надад юу зүгээр санагддаг. Тэгээд дараагийн сэндвичээ заалъя. Та Лаосын Вангвинг хотод очих юм бол хотер балуунаар хөөрөөд
параглайдаар нисээд Блүү лагун руу шумбаад зиплайнаар гулгаад өшөө зөндөө зүйл хийх боломжтой. Энэ бол зөвхөн 2 өдрийн хөтөлбөр. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг та доорх вебсайтаас танилцж авна уу? Энэ бол steak and cheese. Yeah. Steak and cheese ini biasanya бүр super nice харагдаж байна шүү дээ. Yeah. Steak сэндвичийг идлээ. Надаа Италийн BMT-гээс илүү ой санагдсан. Ягаад гэвэл яг нэг тийм Philly cheese steak сэндвичийг төстэй дүү хамттай санагдсан. Нэрэ бодонгууд нь орцууд нь яг төстэй дүү хацтай. Хилсэн стейкний мах яслаг. Тэгээд би юунд Philly cheese steak дээр бол шарсан сонгон байдаг. Гэхдээ би бол сонгон сонгоогүй. Олив тэгээд помидор сонгосон тийм сонголт хийсэн. Тэгээд honey mustard сос нь бол үнэхээр гоё зогцсон тийм болохоор би Subway steak and cheese сэндвичт бол 5-аас 4-ийг өглөө. Давхар хэлэх юм бол Subway-ийн ажилтнуудын ерөнхийдөө харилцаа надад амар найрсаг гоё санагдсан. Тэгээд ерөнхийдөө бол Subway-ийн үйлчлэгээ багшаад бол түргэн шуурхай байсан. Тэгээд таалагдсан үлний вэ гэвэл 5 талхны сонголт байдаг. Тэгээд яг бүх очсон энэ дээр лангуун дээр ингээд ил гарахаас илүү ерөнхийдөө харагдах байдлаар ингээд тавьсан байгаа. Тэр нь амар гоё санагдсан. Тэгээд та бүхэн энэ контент таалагдж байгаа бол subscribe дараарай.